хуультай нэгтгсэн гэж би ойлгоод байгаа. Гэхдээ энэ хамгийн чухал заалтыг ажлын хэсэг оруулж ирээгүй байна. Хувийн тэтгүрийн сангийн үйл ажиллагаа эрхлэхэд тэр хувийн тэтгүрийн санг байгуулахад нэг хөрөнгө оруулагч нь буюу тэр хувийн тэтгүрийн сангийн нэг эзэмшигч нь 10-аас дээш хувийг эзэмшихгүй гэдэг заалт байсан байхгүй. Анх тэр гишүүдийн өргөн барьсан хууль дээр гэтэл энэ заалт юу нэ хаачих вэ? Тэгээ одоо сүүлдээ ямар байдал үүсэхгүй гэхээр наа чи 20 30 жилийн дараа бас л одоо нөө сая банкуд дээр нэг одоо банк эзэмшиж байгаа нөхрөл одоо хамаг юмруу хөрөнгө оруулалт хийлээ гэдэг. Эн чинь хуулийн боломж байсан л байхгүй. Гэтэл өнөөдөр ингээ хувийн тэтгүрийн санг байгуулах нэг компани 10-аас дээш хувийг эзэмшихгүй гэдэг энэ заалт хийхгүй болвол сүүлдээ бас л нэг компани нэг итгээд ерөөсөө л энэ хувийн тэтгүрийн санг бүтнээр нь эзэмших ийм л нөхцөл байдал үүсэн шүү дээ. Тэгэхээр тэр заалтыг байхгүй болгоцсон байна. Тэгээ санхүүгийн зохицуулахороо тусгай зөвшөөрөл өгөхдөө тэгэл одоо бараг нэг 50-60 70-80 хувийн эзэмшдэг ийм сангууд зөвшөөрөл өгөөд байх нь шүү дээ. Тэр эн чинь эрсдэл. Яагаад энэ заалтыг аваа яч вэ? Анх нөө гишүүдийн хуулийн дээр 10% гэдээ байсан байхгүй. Тэгэхээр багада 10% гэхээр багада 10 компани нийлээд 1 хувийн тэтгүрийн санг 10 хувийн итгэд нийлж байгуулах ийм заалт байсан. Гэтэл одоо хинч байгуулж болох болчлоо гэсэн. Тэгээ нэг хувьцаа эзэмшигчтэй тэтгүрийн сан байгуулагдах гэдэг нь шүү дээ. Хувийн тэтгүрийн сан. Тэгэхээр энэний чинь сан дахиад эрсдэл байна. Тэгээ ажлын хэсгийнхаа тэгээ ядаж энэ 17 дугаар заалтан дээр одоо энэ зүйл дээр энэ босхийг тавьж өгөөч. Тэгээ ер нь бол санхүүгийн зохицуулах хорооны ажил бол үнэхээр их тоомгүй их болчихлоо шүү дээ. Одоо энэ хууль гарснараа тусгай зөвшөөрөл тавигдах нөхцөл шаардлагыг тогтоосон журмыг хороо гаргах хэвээр. Санхүүгийн зохицуулах хороо бол салбар болгоно руу ороод өнөөдөр ажлын ачаалл бол дийлхээ байсан. Тэгээ ер нь манай ингээ их хурал дээр ингээ хуулийг ингээд бүр хав дарчдаг. 2 жил хагас энэ хуулийг хав дарсан шүү дээ. Засгийн газраас өргөн мэдүүлнэ гэж хэлээл дараад л байсан. Тэгээ сая энэ инхээр гишүүн хэлж байгаа үнэ шүү дээ. Үнэхээр гишүүдийн барьсан нөгөө хуулийг одоо бүр мартцсан байхгүй юу? Тэгээ ингээ олон жилийн дараа нэг юм оруулж ирээд ингээ нэгтгэхэр чинь манай хууль дээр ч юу байсан, засгийн хууль ч юу болсон. Ингээ ерөөсөө нэг ингээ дунд нь асар чухал заалтууд орхигчлоо. Хоёр тийм санхүүгийн зохицуулах хороо ажлаа үнэхээр бархаа байсан. Дийлхээ байсан. Одоо энэ нэг нөхцөл шаардлагын журмыг бол гаргах гэж хэр удахыг бол үнэхээр таашгүй. Үнэхээр таашгүй. Тэгээд одоо нөгөө юу болсон? Нөгөө мэрэгжлийн холбооны хууль эн чинь энэ санхүүгийн зохицуулах хорооны ажлын ачааллыг л багсгахад бас нэг тодорхой хувийн нэмэр оруулах хууль байхгүй. Мэргэжлийн холбооны хуулийг гаргацсан бол мэргэжлийн дүгнэлт өгөө санхүүгийн зохицуулах хороо хамтраад ажиллах боломжийг нь бүрдүүлье гэж мэргэжлийн холбооны хуулийг өргөн байраад хэлц хэсгийг дэмжиэд одоо бас нэг 3 дахь жил рүү орж гинүү. Засгийн газар өргөн мэдүүлээ нэгтгэн айл гэсэн. Одоо тэгээ ерөөсөө сүүлдээ нэг ингэ гişүүдийн хуулийг засгийн хуультай нэгтгдэг гэдэг нэг юм нэг юм сайхан жишгтэй болсон. Тэгээд нэгтгсэн гэдэг нэрийдлэр хамгийн гол заалтыг аваа хийсэн. Би бол одоо энэ 10% хэрвээ тавихгүй бол би энэ хуулийг ер нь дэмжих бололцоогүй байна гэдгийг бол бас хэлчихэ. Яагаад тэгэхээр сүүлдээ сая одоо тэр нэг худалдаа хөгжлийн банкны асуудал ч гэсэн энэ шүү дээ. Өдөр чинь хуулийн боломж нь байсан юм чинь нэг хүн нэг банкыг эзэмшээл бүх юм руу хөрөнгө оруулалт хийсэн л гэсэн. Түүн шиг одоо олон жилийн дараа хувийн тэтгүрийн санг ганцаараа эзэмшдэг хэсэг бүлэг баахан нөхдүүд гарч ирнэ. Эн чинь иргэдэд хамгаалагч хийсэн хууль болохоос биш. Бид нар нэг хэдэн бизнес эрхлэгч нарыг эсвэл нэг нөгөө нэг банкыг дэмжих гэдэг хууль юм биш шүү. Тийм учраас сая одоо энэ өнөр болор гишүүнч бай, энэ даваа сүрэн гишүүнч бай хэлээд байгаа. Бас үнний ортой байгаа шүү. А хэрвээ яг ийм босгуудыг авч хаяад ингээд батлах гэж ивэл ийм хууль хэрэггүй. Хэсэг бүлэг нь ганц хоёр хүний дэмжих гэсэн хууль хэрэггүй. Иргэдэд хамгаалах гэсэн хууль гаргах гэж бид нар Мөнхбаатар их хурлын дэд дарга Баттөмөр гишүүн бид төр энэ хуулийг барьсан шүү. Иргэдэд хамгаалах гэсэн. За